Ээж. Ээж. Ой. Энэ АК-г яаж авд юм бэ? Ямар юм аа? АК-г яаж авд юм бэ? Чи контр тоглоод байгаа юм уу? Тий. Чи болтож. Яасан? Нэг л хийдсэн, уусан, тоглосон л хүн байх юм. Залуу хүн нойр хоолондоо сайн бол аандаа ажил битнэ, ээж минь. Одоо маргааш шинэ он болох гэж байна. Чамд бод санаж байгаа юм байна уу хөөе? Байна, байна. А? Байна. Юу байна? Нэх гой байцаатай уурга хийж идмээр. Ишээ, энэ бодож байгаа юм. Идэхийн мунаг гэж л юм байдаг байх даа. Мунага. <laughs> Мунаг гэнэ. Цаг ямагт юм идэж явна. Үгүй чи энэ ажил тэрэл хийхгүй юу чи? Алийг болгон миний хэдэн тэтгэврийн төгрөгөөр ингээ амьдрах гэсэн юм бэ чи? За өгчнө, ядаргаатай минь нэг 2 3 сарын тэтгэврийн мөнгөнөөр голоон зохиолох юм зүгээр. Чи өгснийг чи юугаар өгдөг юм? А би одоо нэг улсын хурлын гишүүнд ажилд ороод нэг өргөдөл өгсөн байгаа. Над руу ярина гэсэн. Үгүй чи араас нь явахгүй болохоор хэн чамайг тоож ярих юм бэ? Би юу гэж тэдний араас онигоотой юм шиг очив байж. Тэд нар л ярина үсттэй. Хааштай би сонгуулийн ажилд тусалсан юм. Арилцсан дотроодтой амьтан гэдэг чинь чи шүү. Яах гэж би чамайг төрүүлв? Тэгвэл өөр үг дахиад төрүүлээд авахгүй юу? АК-г нь аливаар авд юм хэлээд өчөөлдөө. 4-ний 2 Калашников аваач. 4-ний 2-оо. Өө, тийм биш үү. Та юу хийж байгаа юм? Юу хийж хүн ном уншуулахгүй юм. Ямар ном уншиж байгаа юм? Замын хөдөлгөөний дүрэм. <laughs> Гөгчиж та замын хөдөлгөөний дүрмөөр яах гэж байгаа юм? Гуцаж байж. Үрийн санаа их эхийн санаа номонд гэж нэр Монгол ардын сайхан зүүр үг байх шүү зүгээр. Хож гуцаж байгаач. Эхийн санаа үрд үрийн санаа ууланд гэж юу? А ямар ууланд вэ? Уул гэхээр ер нь хөдөө гараад уул руу гараа амьдарч шүү зүгээр. Яах нь вэ? Мал авъя. Үгүй аваад ч миний хүү. За малаа яах нь вэ? Үржүүлье. Үгүй ингэ хаа нэг хүн шиг юм ярьдаг. За. Тэгээд Тэгээ бүгдийг алаа толгой ширээ авч стүжи хийж идье. Чи явахгүй. Чи бүтэхгүй. Аа, шал тийм яриа өөр юм руу анхааруулж хүн алуулчих юм аа. Үгүй чи алуулчих гэж чи на контра болтой чи. Ээж минь дээ. Надад тогонч мөнгө өргөжөөд идэв юм. Гашааны хаалга дугаар. Чукал үз. Чи хаачаад ирэв? Юу хаачаад ирэв гэж? Болдоо гийн дэлгүүрээс утсаар яриулъя гэж дуудуулаад. Өөртөө утсыг ломбардад тавьчаал. Хүнээс юм угаал хэрэг сайхан байгаа биз? За. Шинэ он гарах гэж байгаа чинь битгий юм бэлэг дэмбэрлэг юм яриад байл дээ ээж. За ээж, утсаар ярьсан чинь тэгж байна шүү. Маргааш шинэ оны баярын хөтөлбөрт манай хорооны хамгийн настай хөгшинг нь оруулна гэж шүү. Надад ямар хамаатай юм чи? Үгүй таныг оруулна гэж ярьлаа сая. Ээжийгүү. Харин тийм ээ. <laughs> Манай ээж минь од болох юм байна л даа. Үгүй ашгүй дээ миний охин. Үгүй хааяа нэг ийм гээгүүс мэдээ дуулгаж байгаа чаа. А чи тэр миний авдарнаас ээжийнхээ үүдэн хур дэлэг гаргаад ир. За тэрийг сайхан янзлаа да. Тэр чинь байхгүй шүү дээ ээж. Яасан? Яагаад Магнагийн төрсөн өдөр болоод тэр чинь зараад нэг их тостой цөм идээгүй юу? Оо миний дээлийг идсэн юм уу те? Тэр би маргааш нэвтрүүлэгт энэ ачаал өмрөө сууж явах уу? Харин би наадах чинь сая зохицуулчхаад ирлээ. Нөө Дулмаа байна штэ. Тэрний чинь охин нь хувцсны паркад ажиллуулдаг юм байна. Тэрнээс би авъя гэд ярьчлаа. Хм. Үгүй та хоёр ингэж хоёрын хооронд ингэж амьдарч байгаа. Хөдөлцөөд энэ гүүрнээс үсрээд үхчихээч. Үхээс өмнө амжуулах ажил байна ээж минь. Гэгээ минь гэж та одоо ямар ажил амжуулдаг хэрэг вэ? Сайхан тостой цуван сэгсрээд идчихмээр л ш. Өгөөрэй тэр цуйвангаас. За тэр яах вэ ээж, тэр утсаар ярьсны мөнгө өгödөх. Юу мөнгө? Сая би дэлгүүрээс утсаар ярьчхаад ирлээ штэ. Үгүй та хоёр одоо ер нь яаж амьдрий гэж боддог улсууд бай? Хэдэн төгрөгийн? 300. 200 байд юм шүү. Зуугаар нь бичээ аваа идчихэл да. Маа энийг хэлээ мэдөө. Хөш хувааж идээрэй. Гурвуулаа яасан байсан ч хувааж идэн шүү ер нь ээ. Биш би маргааш тэр нэвтрүүлэгт чи цуг явна. Юу хөө энэ 1200 төгрөгөөс 400 төгрөгийг би авч байгаа юм. Тамхи аваад татсан юм аа сүртэй юм бэ энэ чинь. Иш хөмнө хөмнө. Гү чи ингэж хоёрын хооронд амьдарч байгаа энэ мөс цөмлөөд орчоож энэ туулын гол руу. Загас байгаа болов? Яах нь вэ? Шарж идэхгүй юу? Иш. Энэ миний бодож байгаа, миний ярьж байгаа гэж. Өш би ерөөсөө маргааш тэр нэвтрүүлэг чинь цуг орноо. Я цуг явна. Яах нь чи? Чи яг бас нэг голоон зогоо доо юм идье л дээ. <laughs> Ер нь би ч гэсэн явна. Таны надад хэлж ярих үгийг чи хүртэл очиж цэгцэлж өгье. Баяр магнаа. Чи нэг өдөр намайг шараад идсэн байх үү дээ? Болох юм уу ээжээ? Юу гэнэ чи? За тоглосон юм аа тоглосон. Одоо тэгэл би ерөөсөө та хоёртой ярих удаа харгаас дургүй байна. За маргааш хурдан болоос ээжийнхээ буянд нэг сайхан хоол идэх юмсан. За. За микро шалгах уу? За. 1 1 1 1 2 1 2 1 1 болж байна уу? Аа байна. За. Нөгөө мик. 1 1 За. байна. За. За нэгдүгээр камер бэлэн биз? Хоёр. За би бэлэн бэлэн. За би бэлэн шүү. За. За. Палаа тавьчих. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн уу? Сайн байна уу? Манай ээж энэ нэвтрүүлэгт зочноор орж байгаа гэнэ өнөө энэ баярын дугаар. Аа за. Хүүн байгаа юм л да. Аа за. Тэгээд энд орж ирж байна. За. Өө за телевиз чинь сайхан газар байдаг юм биш үү? Мм. Би бараг анх удаагаа л ийм газар орж ирж байна. Өө за. Энэ хяам уу тий? Тий. Өвөрцөөгөр даруулсан юм биш зүгээр ингэ давчуулаад тий? Энэ торт уу? Тий. Шоколад. <laughs> Гоё баян телевиз. Өө чацарганы шүүс биш. Гоё. Аха. За. Хөөе. Хм? Ханаа чинь зурганд орно штэ. Зурганд? Тий. Хм? Орох юм уу? <laughs> Орох юмас нах наацсан уу? Наа чи нөө зургийн аппарат уу? Ямар юм аа? Зургийн аппарат уу? Үгүй энэ чинь камер гэдэг нь штэ. Камера? Тий. Наа чи тэгээд ер нь ямар хүн үнэтэй явах вэ? Өө үнэтэй чи 7000 доллар. 7000 доллар уу? Тий. Найгүй үнэтэй яа. Тийм бажиг авч байхаар энэ камер гэдэг юмнаас нь тавыг авчдаг байж дээ. Би нэр үнэхээр тэнэг юм аа. Ахаа болохгүй штэ. Яасан бэ? Зурганд орно гэдэг ах чинь би. Зүгээр шүү дээ. Манай ээж зориулсан байгаа үү тэр зураг чинь. Тийм л дээ. Аа. Мм. Манай тэд ер нь тэр чигтээ ямар хүн үнэтэй вэ ер нь? Үнэтэй 3 тэрбум гаруй төгрөг гэсэн. 3 тэрбум аа. Тий. Ах нь ийм гошжин бичиг авч байхаар танай телевизээс зургааг авчдаг байж дээ тий. Би нэр үнэн тэнэг нэр одоо л бодох юм. Одоо ингэж хамаагүй идэж болохгүй штэ. Наа чинь зурганд орно гэдэг ах чинь би. Юу шүү. Өө наа чи харин гоё зүйл биш. Энэ ямар хүн үнэтэй юм? Үнэтэй гэсэн тий. 500 мянга гэсэн. Хэ? 500 мянгаа би ийм аймар авч байхаар наа зүрхнээс чинь Ёсыг авчдаг байж дээ би нэр үнэн тэнэг юм аа. За. Ээжигээ оруулах юм билүү дээ тий? Тий, ирсэн бол тий оруул одоо ер нь. Үгүй Та одоо бодож ямар хаашаа бэ? Ийм баян телевизээс юу сүртэй юм та нар ийм готоогоод Та одоо бодож яриад орж байгаа юм шүү. Чи би ээжигээ оруулах юм болж шүү. Ээжигээ өмнөөс хүн идээд байжтай юм сүртэй юм бид чинь. Хөөе хөөе ахаа хөөе болохгүй штэ. Та ямар Шүүхтэй даваарай. Сумтай юм шүү энэ чинь. Юу сумтай гэж бүр пуужинтай гэж. Сонсч. Чи заавал тийм настай хүн яаж байгаа юм бол? 12 сарын 31-нд төрсөн гэнэ. Хүүх тийм үү? Тийм, тэгээд орж байгаа юм билээ шүү дээ. Өө ямар гоё өдөр төрсөн те. 89 настай гэсэн шүү дээ бүр. Аа. Биш. Эдрийг одоо яана нэг орлоо авч одоо орлоод ороод ирэх байх яах вэ? Эфирийнхаа найруулагчийг битгий орлоогоор нь дуудаж байгаа чи. Нэр яадаг. Эхлээд өгөөч, эхлээд өгөөч хөөе. Дараа дараагийн би чинь хоцроод байна штэ хөөе. Одоо улсын хурлын гишүүн гарна нөхөр минь чи мэдж байгаа мó үгүй мó? Юун гишүүн бэ? 89 настай эмээ шүү. Тэр 89 настай эмгэнтэй чинь хамт улсын хурлын гишүүн орно гэд намайг санзаргаад байна нөхөр минь ойлгож байна уу чи? Чи юундаа толгоогоо сохиод байгаа юм? Общественный групп нэгэд ав мэдүү. Одоо эхлээд өглөө минь ээ. Муурын юмсаа, муурын юмсаа. Би криминатор байна. Гадна талын бүх объектыг хамгаалалтанд аваарай. Энэ дотор тал аюулгүй үстэй. Элдэв бусын тэсэрч дэлбэрэх бодис байхгүй биз? Байхгүй. Муурын юмсаа. Дотор тал цэвэр байна. Гишүүнийг оруулж болно. Терминатор хүлээж авлаа. За, сайн байна уу? Сайн байна уу? Аа, би энэ нөгөө энэ өдөр манай тойргийн хамгийн ахмад насанд орж байгаа юм байна л да. Тэгэхээр би бас тойргийнхаа ахмад үйл ажиллагаа явуулахын үед нэг хоёр өгүүлбэр хэлж байгаа ч тий. Аа. Улсын хурлын гишүүн. Таньж байна уу? Тийм, таньж байна, таныг. Тийм, сайн байна уу? Өө, та чи нөгөө Балдан пүрэв үстэй тий? Аа? Балдан пүрүг. Чи яз эхний үсгийг хэлчихээч. Ямар үсгээр билээ? Э үсгээр эхэлдэг. Өө, Эрдэнэ пүрэв байна шүү дээ. Одоо таньж таныг. Биш ээ, Эрдэнэ заан гэж намайг. Ээ, тийш оруулчих. Өө, гишүүн. Сайн байна уу, гишүүнээ? Сайн, таны ажил сайн уу? Сайн. Сайн сайхан юу байна дээ танаар тэгээд? Оо, юмгүй ажиллаа гээл чиний ажил сайн уу? Оо, сайн. Би ажил байхгүй. Танд нөгөө нэг хатраал өгсөн байгаа шүү дээ, нөгөө ажилд оруулах талаар. Оо, аягүй олон хүмүүс хүсэлт байгаа л да. Тэр нарийн бичигтэй уулзаад асуучих за юу. Би бас нөгөө өөр ажилдаа тэрийг мэддэг хүмүүс нь цаанаа байгаа. За, тийм гишүүн. За. Ээжийг оруулчих уу? Өө, тэгэлгүй ээжийг оруул. За, чи баярлаад байгаа чи. Хям. Хой хой. Эднийхэн юм хям юу ингээд өрөө тавьчихсан юм билээ, их гоё юм билээ тий. Тэр цаана сэрээ байж. Тэр сэрээг нь хатгаад уулна гэдэг зүгээр юм шүү. Сэрээнээс ялгаа юу вэ? За гişин. Би ээжийг оруулчих гişин. залуу. Байна уу? Аа, байна. Тий, байна. Аа. Тий, одоо яг нэвтрүүлгээр орох гэж байна. Тий, хичээл байж байна. Тий. Юу яа? Дэмжих гээд хэл заа юу? Хорооны бүх ахмадуудыг цуглуулад одоо би яг одоо сайхан үгээ хэлэх гээд байна. Тий, уулзч чадаагүй удлаа штэ. Тий, аймгуудын бүх хүмүүс, бүх ахмадуудыг тэр 3 дахь суваг дээр тавиад намайг үзүүл гэж хэл заа юу? Яг одоо гарах гэж байна. Тий, за. Ааха. За, одоо ингэж нэвтрүүлэг эхлэх гээд байна чинь. За, ядаж анхаарлаа төвлөрүүлмээр байна. За. За, баяртай. Юу? Тойргоос яриад зүгээр. Одоо харин та одоо эхлэх юм чинь унтраачихгүй тий утсаа. Тийм үү? Үгүй, зүгээр унтраахгүй дууг нь харж л та. Үгүй. Тэгвэл нөгөө санал хүсэлтэд ороод ирэх чинь билүү, хүмүүс бас те асууж ярих ажил төрлийн хүнтэй ярих гээд утсаар ярих тохирцсон байдаг. Үгүй, энэ нөгөө нэг манай нэвтрүүлгийн маань онцлог ондоо болохоор болохгүй л дээ та унтраа. Та урд нь нэвтрүүлэгт орж исэн мэт дээ. Анх удаа орж байна л та. Миний анхны нэвтрүүлэг. Оо, тийм үү. Тий, FM-ээр нэг орж ирсэн. Тэгээ FM чи юу яадаг юм бэлээ шүү дээ. Нуц заавал хаамаа гэж юм ярьдаггүй юм билээ. Хаах хэвээр юм уу те? Тэгвэл би юу яачих за. Дууг нь хаачих за. Телевиз ондоо л доо. Тийм байна. Ондоо юм байна. Энэ яаж хаадаг юм бэ? Шинэ хаадаг те. Энэ мэдэхгүй наа чи шинэ загвар болчихсон гэсэн. Наа чи мэдэхгүй функц яа. Ингээл. Оо за болцсон тий. Оо, тийм байна. Нэг улаан хаагдсан юм. За. Оо за. За, эмээг энэ гол руу суулгачих. За, яа яа. Хөөе. Йоо, гишүүнээ суулгана л та наа сандал дээр чинь. Тийм шүү дээ, би нэр тэнийг ээж мэ. За, хайчин да эмээ, би тань дараа нь авч өгье за. Тийм байх. За. Энэ тэр алсан хүмүүс ийшээ сууя. Энэ байж байл та. Чаад хүмүүс яах юм бэ? Ийшээ суул та. Наа чи мэт энэ гишүүн энэ эмээ хөлөс хуруугаар ойлгож байна уу? Юу сурч юм төрөөс хүүхдүүд л байгаа шүү дээ. Тэр нь ямар хамаатай бэ? Та ийшээ суул та. Тийм. Ээж хэлээч та нэг юм ярьж байгаа. Аль тэр чимээс юу вэ? Бас ийшээ ийшээ. Доромжлоод байгаарай. Терминатор шүү. За, юу ч байсан ийшээ суу. Би энд хамгаалж явах үүрэгтэй л дээ. За, чи тийшээ сууч сууч. За. Ус. За, явах уу? Сайн байна уу, Мөнжгөө? Битгий гашгичаад байгаа ч. Төлөө өмчөө ярьж байгаа юу? Уучлаарай. Намайг таньж гин үү? За, юу гэлээ? Танай тойргоос нэр дэвшсэн их хурлын гишүүн Эрдэнэзан байна. Аа за, санаж байна, санаж байна. Яагаад цагаан сараар би нэг бэлэг мэлэг өгсөн шүү дээ. Өгсөн байхаа, өгсөн байх. Өс нэг гурил будаа өгсөн чи мэдэж байгаа юм. Мэдэхгүй, бид нар ч ерөөсөө тэр тухай байнга яриад байж байгаа юм шиг гэртээ гişүнэ. Тэгээд цовь идчихсэн бид нар. За. Манай эмээ чи одоо ямар ганган болчоо вэ? Прокатны голцоо. Аа. Прокатнаас авсан. Ээж! Юу яриад байгаа юм бэ? Уучлаарай, юу яасан байхгүй. Эхлээд бид нар Баркат гэж ярьж байгаа сүүлд нь өөрт нь зориулж оюулсан байхгүй юу? Оюулсан биз дээ ээж. Эмээ, танд зориулж оюулсан гэнэ. Харин тэгэж хэлээрэй гэсэн маа. Ээжээ. За. За эмээ. Одоо 30 минут заа юу би танаас асууна та хариулна. За. За бэлэн. Аа, мотор. За сайн байцгаана уу эрхэм хүндэт телевиз үзэгчид ээ. За байж байгаа юм юу? Яасан бэ? Юу. Мотор гээд л нэг юм шагаахаар л юм энэ одоо. Сандраад эхлэх юм да. Гайгүй штэ эмээ. Ерөөсөө 30 минут. За байцгаая юм. Би жоох сандраад. Би ер нь байдаг юм уу? Үгүй байж болохгүй штэ эмээ. Йоо за байцгаая. Юу байдаг юм уу? Халуун цай Нэг л эвгүй болоо авчихлаа. Харин цай байдаггүй энэ уснаас уух уу та? Яг ээж бүр ингэж ийм халуун ингэ даралтанд ичдэг юм аа. За маа таны ус. За юу яа ус ус яах вэ? Тэгвэл ингэ чинь 50 г татуулчих тийм үү? Тэр нөө бие мийн тайвшраад бас аятайхан болчих шүү дээ. 50 г аа. Эгүй миний хөө маань ерөөсөө архи ууж үзээгүй. Зураг мөр аваагүй үстэй тийм. Аваагүй, аваагүй. За. За санаа зовох юм байхгүй. Найдвартай юм уу шүү дээ би бол тийм ээ. Тий. Эрүүл хүнс гэдэг бол урт насны одоо самдан жаргал тийм ээ. Тийм сайхан үг гэдэг шүү дээ. Тэгээ зүгээр тийм ээ санаа зовох юм байхгүй за. Жоохон. Аа эмээ архи ууж үзээгүй хүн дээр. Яг энэ одоо би тавих уу тэгэхэд. Зүгээр Аа. Сайхан. Гайгүй 100 наслах байлгүй дээ ээж. За. Яасан бэ? Хой хой. Яач вэ? Яач вэ? Юу ч байна юм. Ээжээ. Яач вэ ээжээ? Нэг жоохон градус өндөртэй гайгүй. Ээжээ та юу? Миний ээжээ. Миний харах ээжээ. Ээж. Ээжээ. Амт найтайхан юм уу? Юу? Аль дахиад нэг тонгоолгоод. Дахиад нэг ээжтэй. Би ч гэсэн сандарчлаа. Нэг татчихгүй гэж юу? Йоо ихтэй бүр яг үгүй. За ингээ сайхан зүгээр явтаа сайхан би тавираа сайхан болно. Сандрах юм байхгүй. Одоо үсрэхгүй. За би ихтэй усын шээс суцгаа. Би сандраад байна гэсэн ингээд нэг татчихгүй гэж юу? Яах юм бэ? Таны тань сандарч ерөөс хамаагүй шүү дээ. Та ийшээгээ сууж байгаа. За. За эмээ 0 орж ирчээ. Тэгээд эхэлье та. Яаж юм? Та гайгүй болж гэнэ үү? Зүгээр зүгээр би нэг наа. За. Али доор явах уу? За миний хөө нааш. Ингээ. За уучлаарай миний одоо. За зүгээр эмээ. Хурдлаарай гişүүн бас ажил мажилтай юм биш үү? Манай ээж бүр ингэж сандарчдаг байхгүй юу? Нас нь ахих тусам бүр хааяа ингэж байсхийгээд л ингэж бүр сандаргаад л бүр эвгүй болчих юм бүр халуун малуун. бас аргагүй дээ. Аа. Бүр аймар сандарчлаа. Хой дахиад юм та. Чи одоо юу сүртэй юм бэ? Та ч одоо дөрөв нас арай идэж байгаа юм шүү. Тийм идэхсэн бэ энэ чинь. Гişүнээ та энд хэлэлтэй энэ чинь. Зүгээр л хям аам руу идрүү ингэ харахаар ингээ уурч муурлаад ах юм. Танайх чи ямар тийм голоон зогссон телевиз вэ? Чи нэг жоохон юм идсэн юм шиг байгаа ш. Би ч үдчихсэн л дээ энэ чи бүр 2 3 жилийн өмнө зөндөө идчихсэн шүү дээ би бол. Сонио. Яах гэдэг юм бэ та одоо болдоо. Яавал гэж тэ зүгээр ингээд ширээ мэрээг нь ингэх оронд гişүнээ та хэлээд өгөлдөө энэ чинь. Чи юундаа уурлаад байгаа юм бэ чи? Нэвтрүүлгэнд оруулахгүй юм байна л даа. Ганц нэвтрүүлгэнд орчихъё гэж бодсон чинь. Яхаар хоёр болж чанартай юм биш үү? Нэг л гүйж юм ямар хэцүү юм. Толгой яриад байгаа юм яриад. Юу болоод байгаа юм? Йоо толгой яриад юу болоод байна та нар? Биш. Тэбэ. Үгүй ээжээ яач вэ та хурдлаач ээ. За байцаагаар миний охин байцаагаар одоо. Энэ нэг асуудал үүсээд байна. Яава. Эмээ, нэвтрүүлгийн цаг болохоо байлаа. За байж одоо энэ сонин болоод байна. Юу вэ? А эмээ. Яа. Гişүүн. Би бас нэг төлөвлөсөн ажилтай бол яаралтай нэвтрүүлгэнд орохгүй бол болохгүй тий. За гараарай гараарай. Хурдлаарай. Яарай. За одоо явчихлаа. За. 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 Эмээ та яаж идэх юм бэ? Би ч бас нөгөө ажил мажил төлөвлөсөн байдаг шүү дээ. Таны чинь хүлээгээд бүтэн 15 минут гэж миний хувьд цаг бол алт байдаг гэж. 15 минут алднаа гэдэг чинь цаана психологийн хувь заяаны асуудал яригдчих гэж. Тэгээ эхлэе л дээ одоо. Тэгээ эхлэе л дээ харин. Тэгээ эхлээч дээ. Одоо Яагаад байгаа вэ? Загнаад байгаа юм уу? Цаг алдаад байж шүү дээ. Би чинь тан шиг зүгээр байдаг хүн биш юм чи. Цаанаа зөндөө ажилтай байдаг. За эхлэе. За. Та бол яг хатаргаатай би гараад өглөө. Энэ ятаа юм. Чи гарч шүү дээ чи. За. Зовлонтой юм байсан. Хамаг ажил. Ийшээ. Оо эмээ. Наад аягаатайгаа тай одоо нэвтрүүлэг эхлэх гээд байна. Бай түнхээ би ууж байна. Та наадахаа тавьчаач гэх үү. Илүү хурдлаа л да. Би цаана бас ажил ихтэй. Наад эмээдээ эхлэх. За эмээ та ууч. За байг. Оо зүгээр зүнэж. Юу нэ? За явж байгаа юм явахгүй юм уу нэвтрүүлэг чинь. За эхлэе. Эхлээд өгөөч, эхлээд өгөөч. Одоо ингээд унжралдаад, зунжралдаад бүгдээрээ ингээд одоо гişүнээ өөрийн чинь би дэмжиж явдаг шүү заа юу. Одоо энэ хөгшин болох юм уу? Тэгээд зурагтаар гарч байгаа гэж буруу зуруу яриад байгаагаараа сайхан шүү. Одоо эхлээд өгөөч. Ямар самтай юм бэ ой. Чи одоо хоолойных нь оронд хоньгоо аваач зүүчих юм уу яа? Яг яриад байна. Нэг батаг дуудвал бол севасан тасарч өгөх юм байна чи. Яаж ярьдаг юм? Байгаа нь ийм юм уу? Одоо ихлаа ямар зам. Ингээд нэг цаг яриулаас болохоо болох юм байна дээр. За эмээ ахаа. Танд юм хэлээд тэр захаас камер авч байгаа. Тэр захаас камер авч байгаа. Тэгээд эндээс камер авч байгаа ойлгосон уу? Ойлгосон. Ойлгосон. За эхлэе тэгвэл. Бэлэн үү эмээ? Билээ эхлээ. За. Ой чи одоо гоё хяналт алдагдаад гоё болж шүү. Аа. Ямар ч санаа зовхон байхгүй. Боор сайхан хяналт алдагдаад ёстой нэг гоё болж байна. За эхлэе тэгвэл. За ахаа. Мато. За сайн байцгаана уу эрхэм хүндэт телевиз үзэгчид ээ. Энэ удаагийн нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр одоо оролцогч эмээтэйгээ бүгдээрээ танилцъя. Эмээ. Та чи яагаад байна? Яасан? Яагаад вэ? Яагаад л ингэж байгаа юм бэ? Үлдсэн хоёр камертайгаа харилцаж штэ. <laughs> Юу гэсэн үг юм? Үгүй чи тал талаас авч байгааг үгүй дээ. Бусдад нь бас харьцах хэрэгтэй байгаа юм. Ганцхан чамтай харьцмааргүй шүү дээ. Ер нь ч чамтай харьцмааргүй би бол. Эмээ. Энэ хүнтэй биш ээ. Та энэ камер руу харна. Дараа нь дараа нь ингээд дараа шат дараалалтай явна заа юу. За. За. За ахаа. За. Мотор. За тэгэхээр одоо оролцогч эмээтэйгээ бүгдээрээ танилцъя. За, Мөнжгөө. Хэний хэн бэ? За би Төвшин санаагийн мөнгөн цэцэг байна. Оо за. 89 настай гэлөө. 97 л доо. Юу? 12 онд төрсөн шүү дээ би. Өө, тийм үү? Тоолоод үз дээ 97 болж байгаа. <laughs> Тийм ээ. Өнөөдөр 2009 он одоо он гарах гэж шүү дээ. 2010 он гарах чинь. Тийм. Тийм аа. Тийм нөгөө Титаник сүйрдэг жил төрсөн. За, Титаник гэж бас та мэднэ. Аа мэдэхгүй яах вэ? За. Киног нь үзсэн үү? Үзсэн. Лоогийн мөн аятайхан тоглож байгаа биз. Логи гэж хэн юм бэ? Леонардо ди Каприо. <laughs> За, та бас таньд юм байна тийм үү? Аа тэгэлгүй яах вэ? Тэр чи их үзнэ. За. Тэгээд одоо Титаникийн сүйрэл чинь одоо бол их эвгүй юм бас ингээд байгаа шүү дээ. За яасан юм? 2200 гаруй цорцож явсан гэж байгаа. За. Тэр чинь одоо 1700 ингээд усны гүн рүү орж ямар Ээж шинэ он гарах чинь жоохон гэгээ юм яриач бүхэл гагцал гэл сайн чиний юм. За уучлаарай. Миний чи энэ хүний юм хум хэрэглэж байгаа зөвшөөрөл аваад хэрэглэв шүү. Таних ч мэдсэнгүй л дээ дунд нь байхаар л аваад уучлаа. Юм хум ярьж байхад утас муцаа гаргаж ирээд мессеж чи ямар учир юм бэ? За. Би чи яриа таслаад байл дээ чи. За эмээ хоёулаа анхаарлаа хандуулъя. Энэ хүү энэ хэсгийг гасчаарай. За цааш нь. За тэгэхээр эмээ манай нэвтрүүлэг шууд явж байгаа. За одоо нөгөө гэгээл юм. Тийм одоо гэгээ юм ярина шүү дээ. За тэгнэ тэгнэ. За тгийг сайхан гэгээ юм ярья. За. За тэгвэл та хайрыг юу гэж боддог вэ? Хүй. Яасан бэ эмээ? Зурагтаа яриад Ярья л та. За тэнэгтэй тий. Эмээ хайр чинь олон янз шүү дээ. Эхийн хайр, эцгийн хайр гээд. Гоо тэр чан шүү. За ярья л даа тэгвэл. За би ч одоо ингэсэн хүн байна штэ. За. Одоо би 16 хүүхэд төрүүлчихсэн байна. Тэгээ бүгдээр энх тунх сайхан амьдарч байна. Тэгээ одоо отох нь тэр сууж байна. Аа за. Хажуудах нь манай бэр. Тэгээ одоо нөгөө тэтгэврийн хэдэн төгрөгийг чинь сааж байгаа хоёр чинь энэ шүү дээ одоо. Ээж! Үгээ чи бодож ярь л даа. Та чи юу яриад байгаа юм чи? Тэр кепктэй нөхөр бол саанаасан. Би юм ярьж байна. Оо за уучлаарай уучлаарай. Чи ер нь их л эвгүй харагдаад байна хөөхөө. Энэгээр нэг хоёр үг хэлүүч явуулчихдаг юм. Болно штэ харин. Хажууд мессеж чи анхаарал сарниулаад байгаа юм. За. Ёстой их баярлалаа. Тэгээд бас эмээдээ бас над үг хэлэх боломж олгосонд их баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлэг орсондоо би бас их туйлын баяртай байна. Тэгээд бас цэнхэр дэлгэцээр манай тойргийн сонгогчдоо уулзуулж байгаад их баярлж байна. Сэтгэл их хөдөлж байна. Тэгэхээр юуны өмнө тойргийнхоо бас бүх сонгогчдоо бас энэ өдрийн мэндийг хүргэж байна. Тий, тэгээд би бол та нар намайг мэдж байгаа байхаа. Сонгогчдоо би шат дараалсан олон арга хэмжээ авч байгаа. Бүх юм хийж байгаа. За одоо ч та бурж өгнө шүү дээ. Байж юм. За миний хүү сайхан залаад байгаарай. <laughs> За. Тэгэхээр юу гэх эхний удаа би бол хамгийн гол арга хэмжээ бол ахмадууддаа би тэтгэврийг өсгөнө. Тэтгэврийн хэмжээг 500 мянга төгрөг бол асуудлыг бол дэвшүүлээд байна. Гэхдээ энэ бол За ингээ бүсгөөгүй үлгэр яриад хэлж байгаа юм даа. Үлгэрээ сурах юм их вэ? Үлгэрээ шагнах гэх юм вэ? Маш сайн магадлан дуулаад гээд. Тий. Тэгэхээр та яг ямар арга хэмжээнүүд авч байгаа юм бол? А энэ бол яг арга хэмжээний хувьд бол тооцоод барахгүй гэх юм байна л даа. Цаг бараг хүрэхгүй байх. Тэгэхээр би эхний бас асуудлаа ярья гэж бодож байна. Ер нь бол энэ барилгын метр квадратыг өсөж байна. Тэгэхээр тойргийнхаа сонгогчдоо ахмадууддаа байрны метр квадрат үнийг 80 мянган төгрөгд бодож би байр олгохоор их хурлын одоо төсөл оруулаад ер нь биелэх шатантай явж байгаа. За одоо ингээ сансар юм яриад эхэлж байгаа юм. Хөрсөндөө буугаарай миний хүү. Эмээ. Ард түмтэйгээ бай шүү. Юу болчих вэ? Юу, стоп. Тийм би нэг хоёр үг хэлчихдэг хүн. Чи үнэн зөв нэр л. Та нь ямар худлаа юм ярьчих вэ юм бэ? Үгүй чи 8 жилийн өмнө яг ингээ яриад сууж байсан шүү дээ. Ээж! Гişүүн юм яриад та бололтоо. Би элэвчин биш шүү дээ. Би юм ингээ элэвдээ гаргахгүй. Энэ чи хөөцөлдөж чинь цаг хугацаа хэрэгтэй байна. Ярьж ханалаа, амлаж ханалаа. Одоо миний хүү хийсэн дээр. Хийж байна, хийж байна. Бүтэх бүтэхгүй ажлууд зөндөө байна. Шат дараалсан байгууллага дээр хөөцөлдөх хэрэгтэй байна. Загнаад байна үгүй. Загнасан юм би танд учирлаа хэлж байна. Энэ чи яс юм дээр миний нэвтрүүлэг шүү. Яс юм дээрээ би ямар нэвтрүүлж болоод үгээ хэлэх хэрэгтэй байдаг тийм ээ. Энэ одоо ямар эрхтэй. Чи зүгээр байхад зүгээр байх шүү. Хөөе. Та нар гар болгоомжтой хөдөлгөн шүү аа. Чи юм бэ? Хамгаалагч нь вэ? Тэлээ тавьсан зурмын ярьсан чи юу вэ яа? Чамайг санахгүй байх юм байна. Чи одоо ард түмнээс сонгогдсон хэнээс хамгаалуулж байгаа юм чи? Энэ надад дүрдээ оржээ. Та нар хэл амаа бодолтой хэлнэ шүү. Машин дээр байгаа сохор мөнч шиг чи юу вэ? За баяр юм уучлаарай. Мэрэгүү чи над контраст уу? За би энэ хүүтэй нэг хоёр үсээд заа. Чи яах гээд байгаа вэ? Тантай яах гээд байна? Би одоо хоёр лайнд явсан их үссэн жоо шүү дээ. Чи эмээтэйгээ юу ярих гээд байгаа вэ? Наад чи 3 секундын зогсолт шүү заа юу. Та одоо хоёр надад надад энэ чинь Сонсохгүй. Энэ чинь тэдний Юу юм чи ерөөсөө Баян хүүтэй чи тавьчаа. Тавьчаа хүүтэй. Чи таалагдахгүй байгаа чи чи. Э тайван. За уучлаарай хүмүүс. Энэ ч жоохон зогссон. Зүгээр тайвшир. Одоо ямар муухай балиар заваан үзэл сурталгүй юм бэ? Чиний дуунаас заваан байна. Ээж. Юу гэдэг юм бэ та? Чи одоо хамгийн мар хэн дээр үржүүлж хэн бэ? Би тийм заяа. Зүгээр чи. Би миний ээж тайвшир. За баярлалаа. Ээж тайвшир тайван тайван байсан. Хэний дүрэнд орох? Гэрийн дүрэнд орох. Тайвшруулаач. Ээж Яг Чи надад ажиллаа. Та бодтой манай угаалтай. Энэ боогоо сонс. Чи хойч сүнсний бусдаатай яалаа чи? Аа? Бид Юу?. Хэзээ. Чи одоо энэ эмэгтэй хүнийг яаж Чамд ямар хамаатай яагаад та үуч чинь? Гой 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 гой. Яах гэдэг юм бэ? Гой шүү юм хөгжиж шүү байлаа. За та юу? Энэ хүн таны хүн чинь. Муу таны хүн. Гişүнэ. Юу аа? Лауди. За чи зураг биш. Хойш болцоо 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 болцоо. За хүрээд ирээч. Хүрээд ирээч. За би ихэр үзэж байгаа Та төрийн төшөө бай болцоо юу? Э та болцоо галтаа очоо. Чи дугаа бай. Үгүй Лауди. яах вэ? Бооч. Хүмүүс намайг болцоо юм хийдэг. Яаж ийм нэмэ гайгүй юу? Яагаад зүг яасан? Яагаад ч хүлээ та зүгээр үү ер нь? Зүгээр зүгээр. Ам жагаад зангаад байгаа уухан байна. Байна байна юм ээ. Яагаад ам зангаад байгаа юм бол? Харин яагаад байгаа юм бол? Би ч одоо юу болон барьцаа. Хэн эдний чинь ингэ самраач. Та Би юу? Чи унтаа ширэг шиг бас эдрийг ингэ самраач юу? Миний хүн энд сууж нэвтрүүлэгт орохгүй юм. Зүгээр би Артемыг авд бай. Нааш үнсье. Зүгээр яах юм өмсөхгүй байж байж. Зүүн онгороо чавганц. Миний бэртэн чихээ хийж. Ясны санахгүй байна. Яасан? Чихийг дастаа хасаа хийсэн биз дээ. За битгий уул. Али ээжийн үнсээ нааш хүрээд. Өмсөхгүй за. Цагаан сараар ганцхан эрүүлж өмсүүлсэн. Та нар найхралтай хоёр. Юу болоо вэ? Яагаад ч вэ эмээ зүгээрээ зүгээр за санаа зоволтгүй. За эмээ хоёулаа тэгвэл нэвтрүүлгээ өндөрлөх үү? За тэгье та миний. За тэгье. За тэгвэл та одоо настан буурлын хувьд, шинэ он гарч байгаагийн хувьд, цэнхэр дэлгэцээ үзэн суугаа нийт үзэгчдэдээ хандаж сайхан сэтгэлийн төсөл барих уу? Цацаж юу яах вэ нэг цацраад ах юм одоо зүгээр. Чи ч одоо нэг хөтлөгч юм байж аяа зүй салхид яадаг юм. Яасан бэ? Ёстой мэдрэмж байхгүй хөөхөн байж тээ. Өөрөө би ярьчих да тэгээд. За одоо ингээд юу яа Эмээг авч. Хундагай аваад. Яагаад байгаа юм? Яагаад ч вэ эмээ та ярьж. Би юм чи намайг юм яар гэж хэлсэн юм шүү. Эмээ харин тий хоёулаа ингээд сайхан камер руугаа харж байгаад. Энэ хүүхнийг гаргахгүй байгаа юм уу? <laughs> Гарахгүй байгаа эмээ за. За ингээд одоо хоёр он солигдохын торхон мөчид ингээд зурагтаар та бүхэндээ мэндчилж байгаа да. Туйлын баяртай байна. Тэгээ одоо үе тэнгийн настайчууд болон өсвөр үеийн залуучуудаа тэгээ одоо энэ өнгөрсөн он чих бучигнаантай өнгөрлөөд одоо гарч байгаа маань сайхан цэлгэр сайхан ард түмэн налгаргаасай гэж хүсье да. Өө чи одоо ямар сонин хүүхэн бэ чи? Дуусаагүй байх чи хайшаад аваа. Эмээ. Я бажаа бажаа. Sleigh bells ring, are you listening? In the lane, snow's Гоё салж байгаа зурагтай шүү надад. Яа одоо энэ.